За сайн байцгаана уу? Бүгдээрэнд нэг өдрийн мэндийг хүргье. За өмнөх хичээл дээр бүгдээрээ бэлгийн замаар дамжих халдвар гэж яг юу вэ гэдэг талаар үздсэн байгаа. За энэ нь болохоор ихэвчлэн бэлгийн замаар дамжин халдварладаг өвчнүүдийг хэлж байгаа. За үүнд заг хүйтэн, трихомоноз, тэмбүү, хламид тийм ээ, доох гих мэтчлэн 20 гаруй төрлийн бэлгийн замаар дамждаг өвчнүүд ордог байх нэ. За одоо тэгвэл бэлгийн замаар дамжихын өвчнөөс хэрхэн сэргийлэх вэ? Эмчлэгддэггүй, эмчлэгддэггүй юу гэдэг асуулт бидний өмнө тавигдаад байгаа. Энэ талаар үргэлжлүүлэн бүгдээрээ судлая. За бэлгийн замаар дамжих халдварын үед ямар шинж тэмдэг илэрдэг вэ гэж? За нэгдүгээр шодоо болон өтрөөс хэвэн бус ялгац гарах, хоёрдугаарт шодоо өтрөө эсвэл шулуун гидсний орчмоор яр шарах цэв рүү гарах, гуравдугаарт шээх үед шээснээс үгээр хорсож өвдөх, дөрөвдүгээрт хэвлийн доод хэсгээр эсвэл бэлгийн хавтлын үед өвдөлт мэдрэгдэх, за тавдугаарт бэлэг хэрэгтэн орчмоор загтнах эдгээр шинж тэмдгүүд илрээд байвал бэлгийн замын халдвар авсан байж магадгүй нэ гэж үзэх нэ. За бэлгийн замын замаар дамжих халдвар нь тийм ээ, ямар замуудыг дамжиж яг ингээд нэг хүнээс нөгөөд халдварлах юм бэ гэдэг асуултууд бүгдээрээ хариулъя. За нэгдүгээрт нь болохоор халдвартай хүнтэй тийм ээ хамгаалалтгүй бэлгийн хавталт орох, хоёрдугаарт халдварлагдсан цус цусан бүтээгдэхүүнийг хэрэглэх, гуравдугаарт халдвартай ихээс урагт, за дөрөвдүгээрт халдварлагдсан зүү тариур сахлын гутга зэргийг хэрэглэх үед за бэлгийн замын халдвар төвчин нь нэгээс нөгөөд шилждэг байх нэ. За тэгвэл одоо бидний өмнө хэрхэн урдчлан сэргийлэх вэ гэдэг асуулт тавигдаад байгаа. Миний хүүхдүүд юу гэж бодож байна? Энэ талаар хариултаа өгнө үү? Урдчлан сэргийлж болох уу? За мэдээж болно гэж хариулна тийм ээ. За яаж тэгвэл урдчлан сэргийлэх юм бэ гэж? За нэгдүгээрт хамгаалалт буюу бэлгэвчийг зааврын дагуу зөв хэрэглэнэ. Хоёрдугаарт тохиолдлын бэлгийн хавтлаас зайлсхийнэ. Гуравдугаарт насанд хүртлэе бэлгийн хавталт орохгүй байх. Дөрөвдүгээрт найз охин болон найз хүүгүүндээ тийм ээ үнэнч за нэг бэлгийн хавтагчтай байна. Тавдугаарт өвчний шинж тэмдэг илэрсэн эсгээс үл хамааран шинжилгээнд хамрагдаж эрүүл мэндэ шалгуулж байх. 6 дугаарт арх согтруулах ундааг хэрэглэхгүй байх, 7 дугаарт бохир зүү тариур хэрэглэх, шивээсээс татгалцах юм бол бүгд тэ яах нь бэлгийн замаар дамжих халдвар төвчнөөс урьдчилан сэргийлж чадах нэ. За өмнөх хичээл дээр багш нь төвийн зарчим буюу хэрхэн сэргийлэх вэ гэдэг за энэ слайдын дагуу та бүхэндээ бас ярьж тайлбарсан байгаа шүү дээ. Тэгвэл Т буюу тэвчих, У буюу үнэнч байх, Б буюу бэлгэвчийг зөв тогтмол хэрэглэснээр та өрийгөө урьдчилан сэргийлж бас чадах нэ. За одоо нэг юм асуулт бидний өмнө тавигдаад байгаа. Хэрвээ бэлгийн замын халдвар төвчин авсан бол яах вэ гэж. За тэгвэл энэ дээр бүгдээ айц сандрах хэрэггүй ах нэ. Бүгдээ эхлээд тийм ээ мэрэгжлийн эмчэд хандаж шинжилгээ өгөх юм байна. За тэгэхээр мэрэгжлийн эмчэд хандаж шинжилгээ өгснөөр за ингээм эмчэд хандаж шинжилгээ өгөх юм байна. Тэгээ шинжилгээ өгснөөр яг бэлгийн замын ямар өвчин юм тийм ээ авсан байж болох вэ гэд гарч ирэх ёстой. Тэгээд эмч бол та бүхэндээ шинжилгээ өгөөд яг ямар өвчин бэ гэдгийг тодорхойлж аваад тухайн дээр өвчнөд нь тохирсон эмчилгээ бичиж өгнө. За бэлгийн замаар дамжих халдвар нь тийм ээ бүрэн эмчлэгддэггүй. За энэнд болохоор дохоос бусад бүх өвчин нь эмчлэгдэх боломжтой байдаг байх нэ. За гэхдээ та бүхэн тухайн эмчийн биччихсэн эмийг зааврын дагуу бүрэн гүцэд уухгүй бол дараах хүндрэлүүд гарна. Нэгдүгээрт бага арцхны эрхтний өрөвсөлт өвчин даамжрана. Хоёрдугаарт үргүйдэл үүснэ. Гуравдугаарт умаан гадуур жирэмслэлт явагдах нь. За дөрөвдүгээрт шээсний сүв нарийсна. Тавдугаарт төрөх үед тийм ээ ураг зул бах, мэдээж ураг амгүй төрөх. За ийм явдал гардаг байх нэ. За одоо бүгдээрээ тасгал ажиллаж үзье. Тасгал нэг буюу дараах үгдлийг уншаад үнэн эсвэл худал болохыг нь ялган тохирох нүдэнд тэмдэглэгээ хийнэ. За нэгдүгээр үгдлийг уншаад хэрвээ үнэн гэж үзэж байгаа бол та үнэн гэсэг дээр, хэрвээ та худал гэж үзэж байгаа бол худал гэсэг дээр чек тэмдэглэгээ тавиад цаашаа явъя. За нэгдүгээр тасгал ажлыг ажилд дуусаад бүгдээрээ хоёрдугаар тасгал ажил руу оръё. За хоёрдугаар тасгал ажил нь болохоор бэлгийн замаар дамжих халдваруудыг эмчлэгдэж тийм ээ
бүрэн эдгэр хэсгийг нь тодорхойлоод тохирохнуудад мөн тэмдэглэгээ хийнэ. За жишээлбэл 1-р заг хүйтэн гэдэг өвчин байна. За заг хүйтэн нь болохоор бүрэн эдгэрдэг юм уу, эдгэрдэг юм уу? За мэдээж заг хүйтэн нь бол бүрэн эдгэрдэг өвчин шүү дээ. Тэгвэл бүрэн эдгэрнэ гэдэг дээр чек тавиад ингээд цааш нь үргэлжлүүлээд гүцээч хийнэ үү. За анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Гэрээнд алгуурд номны худас 63 дасгал 6-г ажиллаж ирээрээ.